Харин төрөгөөцөгчтэй тэмдэглэл бид өнөөдөр сэдвээ эхлүүлж байна. Өнөөдрийн сэдвээр бид хэвлэмдлийн эрхчлөлийн эрхцэн зохицуулалт, зам мөн иргэний оролцооны эрхцэн зохицуулалт гэдэг ийм үндсэн сэдвүүдийн хүрээнд ярилцахаар хүний эрхийн үндэсний комиссийн гишүүн Нарамт Бэ экспертэй ураад байгаа маа. Танд өнөөдрийн мэнд төргий. Өнөөдрийн мэнд төргий. За, эхлээд хоёлаа яг юунаас эхэлж ярих гэж байгаа вэ гэдгийг ерөнхийд нь тайлбарлачих гэж бодож байна. За, Монгол улстай хүний эрх эрхчлөлийн байдлын талаарх итгэлийг болвол жил бүрийн ихний уйралдаа багтаагаад хүний эрхийн үндэсний комиссаас одоо бэлтгэн улсын хуралд танилцуулдаг ийм журамтай. Энэ жилийн хувьд бол 2022 оны байдлаарх одоо энэ тайлбар бэлтгэл бол хэвлэгдээд улсын хуралд танилцуулагдсан гэж ойлгосон. За, энэ хүрээнд нийтдээ 7 сэдвийг хүндсэн. 7 сэдвийн одоо нэгийнх нь тухай бид нар одоо ярих гээд тэр дундаас нь одоо ярих гээд байна шүү дээ, тийм. Тэгэхээр ерөнхийд нь эхлээд энэ тайлан илтгэлийнхаа талаарх ерөнхий мэдээллийг эхлээд үзэгчтэй хүрчээ дараа нь хоёлаа үнцгээр ялгаарай. За, тэгэхээр Монгол улсдах хүний эрхчлөлийн төлөв байдлын илтгэлийг боловсруулж улсын их хуралд хөргүүлэх бол хүний эрхийн үндэсний комиссийн хуулиар хүлээсэн чухал чиглэлүүдийн нэг нь. Тэгэхээр хүний эрхийн үндэсний комисс гэдэг бол өөрөө тогтолцоонд хяналт тавьдаг байгууллага. Тэгэхээр тодорхой одоо Монгол улсын нутаг дэвсгэр дээр хүн сайн сайхан амьдрахад зориулагдсан янз бүрийн тогтолцооны тэг бид нар бүрдүүлсэнтэй эрүүл мэнд боловсрал эрүүл хэргийг хэн шийдвэрлэх ажиллагаач гэдэг юм уу одоо тийм бүх хүний амьдралын янз бүрийн салаас салбарт тэгэд энэ тогтолцооч нь Монгол улсын үндсэн хууль олон улсын гэрээгээр баталгаажуулсан хүний эрхийн зарчимд нийцэж ажиллаж гэнэ үү эрх зүйн зохицуулалт нь болж байгаа мó хэрэгжүүлж байгаа практик нь болж байгаа мó энэ дээр мэрэгшсэн онш тавиад ингээд хуулаа ингэж засъя хэрэгжүүлж байгаа практик ингэж засъя гэдэг саналыг гаргадаг маш чухал бодлогын баримтчиг болвол хүний эрх хөгжлөний төлөв байдлын ихтгэл юм. Тэгэхээр хүний эрх хөгжлөний төлөв байдлын ихтгэлийг бол хүний эрхийн үндэсний комисс одоо 22 дахь удаага улсын хуралд хөргүүлж байна. Хөргүүлсэн яг нийгмийн янз бүрийн асуудлуудыг одоо чухал гэж үзсэн, тухайн жил тулгамдсан, эсвэл ер нь орхигдсон системийн хувьд бид нар одоо анхааралтай бүрэн оруулж чадахгүй байгаа асуудлуудыг хэвчлэн тусгаж бүтэн жил хийсэн судалгаа шинжилгээний үр дүнд тулгуурлаж хүний эрхийн үндэсний комиссийн өөрийн хийсэн судалгаа байна. Мөн олон улсын байгууллага, бусад одоо хөндлөнгийн судалгааны байгууллагуудын хийсэн судалгаануудын үр дүнг одоо шүүж, тунгааж ингэж харьцуулж хийдэг ийм одоо чухал бодлогын баримтчиг юм аа. За, тун утгагүй буюу энэ 5 дугаар сарын 3-ны өдөр дэлхийн хэвлэлийн эрх чөлөөний өдөр болох ёстой байгаа. Тэгэхээр яг энэ хэвлэлийн эрх чөлөө манад ямар байгаа вэ гэдгийг бол бид нэ энэ одоо илтгэлээс л шууд харчих болов гэж би хувьдаа бодож ин дүгнж байна. Бид өнөөдөр хэвлэмдлийн одоо хэрэгсэл буюу хэвлэмдлийн одоо үйл ажиллагаа эрхэлдэг байгууллагын тоогоор бол дэлхийд баг гайхагтахаар маш олон хэвлэмдлийн хэрэгслийн тоотой гэж бол би хувьдаа боддог. Гэхдээ энэ эрх чөлөөтэй байна уу гэдэг дээр бас хамгийн одоо том асуултын тэмдэг байна л да. Тайлангаас харахад бол бид нар хэвлэлийн эрх чөлөөгөөр 180 орноос 9 дугаарт бичигдсэн гэж ойлгосон. Яг дэлхийн гол орно. Дэлхийн улс орнуудын дэлхийн гол орно явж гинэ гэж ойлгож болохоор байна. Тэгэхээр яг энд дээр хоёлаа хууль эрх зүйн орчноос нэглээд яг энийг хангаж чадчих гинөө. Тэгээд тэрийг хэрэгжүүлж чадчих гинөө. За, тэгээд яг хөрсөн дээр яг яаж бууж байна гэдэг л хоёлаа яриага оруулъя гэж бодож байна. За, тэгэхээр 22 дахь илтгэлийн 2 дугаар бүлэгт бол иргэний оролцоон оролцооны эрх зүйн зохицуулалт гэдэг бүлэг байгаа. Тэгэхээр энэ дээр бол бид нар одоо ямар өнцгөөс харж бичсэн бэ гэхээр за нөхцөл байдал ийм байна гэдгийг илтгэх бол хүний эрх чөлөөний төлөв байдлын илтгэлийн үндсэн үүрэг. Дараа нь шийдэл нь ийм байх юма гэдэг дээр илүү төвлөрсөн. Өөрөөр хэлэх юм бол өнөөдөр ерөөсөө дэлхийн нийтийн хэмжээнд Монгол улсын тухайтч тэр иргэний улс төрийн эрх чөлөөгөө хэрэгжүүлж байгаа артчилсан ёс амилж байгаа тэр одоо эрх зүйн зохицуулалтыг бид нар одоо дараагийн шин төвшөнд аваачих гарцаагүй шаардлагатай болсон байна. Монголын одоо балчир ардчлал насан турш шаардлагатай болсон байна. Тэрэнд цогцсон эрх зүйн зохицуулалтыг хэдүүлээ яаж бий болгох юм бэ гэдэг өнцгөр харж битсэн. Тэгэхээр хэвлэл мэдээллийн нөхцөл хэвлэл мэдээллийн эрх чөлөөний нөхцөл байдал ийм байна гэд одоо эрх зүйн зохицуулалтын хэвлэл эрх чөлөөний тухай хуулийг ингэж сайжруулах сайжруулах боломжтой байна гэдэг энэ бодлогын диалогыг эхлүүлэхийг зорьсон л доо. Тэгэхээр мэдээж одоо манай юуны иргэний оролцооны орн зай гэж юу хэлээд байгаа юм бэ гэдгийг бас жоохон тодорхойлох нь үзэгчтэй боломжтой байх тийм. Тэгэхээр энэ дээр бол иргэн төрийн хэрэгт шууд оролцох тэр боломж бололцоог
одоо олгодог үнэт зүйс, хүчин зүйс нөхцөл байдлыг хэлж байгаа. Юу юм бэ гэхээр 50 хурамчлах хэрэгчлэл байна. Тэгэж саал цуглаан хийж үзэл бодлоо төрд илэрхийлэх энэ одоо эрх зүйн зохицуулалт байна. Хэвлэлийн хэрэгчлөлийн асуудал байна. Хэвлэлийн хэрэгчлөл бол нэг талаасаа иргэдийн мэд хэрхийг хангадаг, нөгөө талаасаа үзэл бодлоо илэрхийлэх хэрхийг хангадаг. Маш чухал зүг. Тийм ч учраас одоо үгдийн дөрөвдөх ардчилсан улсын дөрөвдөх засаглал гэж нэрлэгддэг амин чухал бас одоо манаа байгаа тийм. Дараагийн асуудал бол төрийн бас байгууллага байгуулж эвлэлд нь нэгдэх хэрхийн асуудал. Ялангуяа төрийн бас байгууллагын тухай хуулийг шинчилэн найруулгатай холбоотойгоор бол Монгол Улсын засгийн газраас холбооны эрх зүйн байдлын тухай хууль, сангийн эрх зүйн байдлын тухай хуулийг улсын хурлд хүргэсэн. Тэгэхээр энэ хуультай холбоотой иргэний нийгмийн байгууллага, төрийн байгууллагуудын хооронд бол бас зарчмын зөрүүтэй асуудлууд байгаа. Энэ дээр хүний эрхийн үндэсний комисс ямар байр суурьтай байгаа юм бэ гэдгээ энэ илтгэлээрээ одоо тодорхой илэрхийлэхийг зорьсон юм аа. За ингээд урт оршлын дараа яг өөрөө чи асуусан асуултанд хариулъя те. Монголд хэвлэлийн эрх чөлөө байна уу? За тэгэхээр хэвлэл мэдээллийн байгууллага байгуулах боломж бол байна. Нилээдгүй олон тооны хэвлэл мэдээллийн хэрэгсэл байна. 2011 он болтол бол Монгол Улсын хэвлэл мэдээллийн зах зээл дээр уламжлалт хэвлэл мэдээлэл нэлээд одоо давмгайлах үүрэг гүйцэтгэж исэн болвол хэвлэлийн хүрээлэнгийн судалгаагаар 2012 оноос эхлээд бол шин төрлийн медиа, сошиал медиа, интернетэд суурилсан медианууд одоо давмгайлах байр суурийг илэрхийлээд телевиз гэдэг юм манай уламжлалт медиа бол ихэвчлэн ер нь бол одоо дундаж 50-аас дээш насны хүмүүсийн тогтмол мэдээлэл авдаг одоо мэдээллийн хэрэгсэл болж өөрчлөгдөж байна. За зах зээлийн үнэ альс нь өөрчлөгдөж байна. А нөгөө талдаа бол бид нар өнөөдөр хэвлэлийн эрхчлөөний тухай хууль маш чухал хууль дөрвөн зөвлөлтэй хоёр зарчмын өөрчлөлтийг Монгол Улсын хэвлэл мэдээллийн салбарт бий болгосон. Түр хэвлэл мэдээллийн байгууллагыг өмчлөдгүй байя. Хэвлэл мэдээллийн агуулгад ямар нэгэн цензуур тогтоохоо болио гэдэг хоёр зарчмын хуульчилсан нь эргээд төрийн мэдээлэлд байсан олон одоо сонин телевизүүдийг одоо хувийн хөвшлөр рүү шилжүүлэх, хувийн чөлөөт телевизүүд олон ургалч дуу хоолой бий болох тэр боломж болцоог нээсэн. А тэгээд эргээд одоо ингээд 98 оноос хойш одоо нөхцөл байдал ямар болчиход байгаа юм бэ гэдгээр үндсэндээ хэвлэл мэдээллийн салбар маань нөгөө зах зээлийн зам ёсоор хэрэглэгчдээс орлого ашигаа олоод хараат бусаар үйл ажиллагаа явуулах боломж болцсон. Монгол Улсын эдийн засгийн нөхцөл байдлаас хамаарат бага байгаа. А гэтэл нөгөө талдаа бол бас хэвлэл мэдээллийн хэрэгслийг улс төр эдийн засгийн амжилт сонирхолд ашиглах ийм одоо сонирхол болон дүр байгаа. Хэвлэл мэдээллийн салбар өөрөө мөнгөгүй байгаа нь эргээд энэ сонирхолд бас үйлчлэх ийм эмзэг салбар болгосон. Тэгэхээр одоо хэвлэлийн эрх чөлөөний нөхцөл байдлыг судалдаг та түрүүнд хэллээ хэл хязгаар гүйцэтгэгдээ Франц төвтэй олон улсын байгууллагын одоо индекс хэвлэлийн эрх чөлөөний индексийг хэлж 180 орноос эрт Монгол улс орсон байна гэд одоо хязгаарлагдмал хэвлэлийн эрх чөлөөтэй улс орон гэсэн ийм англилд бас ухарч ирсэн байгаа. За 20 гаруй байраар. Гэтэ энэ бол яг зүгээр мэдээж ямар ч одоо ийм индекс тоон үзүүлэлтүүдийг бол бид бас нэлээн одоо нухацтай ойлгож ямар аргачлалаар цуглаасыг ямар мэдээ одоо ямар аргачлалаар энэ индекс гарч ийн те мэдээлэлээ яаж цуглуулсан их сурвалж нь юу юм өмнөх жилүүдэд ямар байгаад энэ жил ямар байваа гэж ингэж тухалж ярих өстөлдөө тэхгүй яг зөвөр нөгөө нийгэмд бид нар тодорхой нэг мэдээллийг хар эсвэл цагаан гэдэг айгүй энгийн одоо имшгээр ойлгохыг хичээдэг хэлхийг хичээдэг нь бол эргээ тэрний цаана байгаа маш олон боталцах ёстой нюанстай асуудлуудыг ойлгохгүй түрээд идэг. За. Тэгэхээр би юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр энэ дээр бол энэ бол том зураг юм. Тэ? А энэний цаана бол бид нар бас нантаа цантаа ойлгох олон нөхцөл байдал байгаа. Монгол улсын хэмжээнд хийсэн хэд хэдэн судалгаа байгаа. Сүүлийн жилд бол хэвлэлийн эрхчлөөний салбарт 5 судалгаа хийсний хүний эрхчлөөний төлөв байдлыг илтгэлийг боловсруулахад шүүж үтсэн. Тэгэхээр үндэсний статистикийн газраас хийсэн байна, хэвлэлийн хүрээлэнгээс хийсэн байна, Globe International гэдэг хэвлэлийн эрхчлөөний одоо үзэл бодлоо илэрхийлэх эрхчлөөний чиглэлээр ажилладаг төрийн бас байгууллагаас хийсэн байна. Хүний эрхийн үндэсний комиссаас бас өөрийн хийсэн судалгааны ажил байгаа. За энэ дээр бол ерөөсөө нэг дүр зураг илэрхийлж байгаа нь бол Монголын хэвлэл мэдээлэл мөн чанарын хувьд хараат бус олон ургалч дуу хоолойг илэрхийлэх тэр боломж олцсон хязгаарлагдмал байна. Төрийн цензураас гадна ялангуяа эдийн засгийн цензур бол хэвлэл мэдээллийн салбарт их байна гэсэн ийм дүр зургийг илэрхийлж байгаа. Ер нь бол бүх зүйл санхүү дээр л үйлдэж
гарч ирж байгаа гэж бол хэлж болох нь шүү дээ. Мэдээж тэнд хүн ажиллаж байгаа, хүн ажиллаж байгаа учраас цалин авах хэрэгтэй. За тэгээд тоног төхөөрөмж ажиллаж байгаа учраас тодорхой хэмжээний зардал гарах хэрэгтэй. Мэдээж телевиз гэдэг бол өөрөө маш өндөр зардалтай. Одоо телевиз дээр ч хаал хуйла одоо жишээ аваад ярил л да тийм. Маш өндөр зардалтай хэвлэл мэдээллийн хэрэгсэл гэж бол хэлж байна. За энэ зүгээр ингээд 5 минутын эфир ингээд явж байгаа юм шиг харагддаг хэрнээ цаана асар их зардал ингээд урсч идэг. А тэгэхээр энийгээ бас зөв шийдэх нөгөө бизнесийн ийм модель буюу одоо бизнесийн ийм арга зам манайхан тийм төрөлжөөгүй орчин үе болоогүй уламжлалтаараа яваад байна удаа гэдэг ийм тэндээсээ улбаалаад хин нэгний одоо хараат болох ийм нөхцөл байдал бүрдээд байна удаа гэдэг ийм бодлол байна. Тэгэхээр яг үдэ зүгээр хэвлэл мэдээллийн зах зээл эдийн засгаас хараат одоо байдаг нөхцөл байдал бол ер нь дэлхийн олон улс орнд байдаг л Америк нэгдсэн улстэй үзэл бодлоо илэрхийлэх free speech-ийг анх одоо үндсэн хуульд баталгаажуулсан улс нэгдүгээр нэмэлт өөрчлөлтөөр тийм хамгийн чухал асуудал гэж олон улсын хэмжээнд тавьсан л учраас яг одоо түрүүний битори ярьсан хил хязгаар гүйцэтгүүлчт байгууллагын индексээр 44-т чигсэж байгаа. Дээгүүр биш байна гэсэн үг тийм. Ерөөсөө гол асуудал нь бол эдийн засгийн нөлөөлөл хэвлэл мэдээллийн салбарт улс төр эдийн засгийн нөлөөлөл аадам л. Тэгэхээр хэвлэлийн хүрээлэнгээс саяхан бид нар бас яг энэ хүний эрх чөлөөний төлөв байдлын ихтгэлд тусгагдсан асуудлуудыг салбарынхан танилцуулж яхад нэг одоо дүгнэлтийг хийжсэн нь бас их анхаарал татчихсан. Монгол улсын хэвлэл мэдээллийн салбарт иргэний сэтгүүл зүв, мэрэгжлийн сэтгүүл зүв хоёрын одоо хил хязгаар одоо төдийлөн тод биш. Чанартай мэдээллийн хувь хэмжээ буурж байна. Туйширсан улс төрийн одоо өнг агуулгатай мэдээлэл энэ одоо зах зээл дээр их хэрэгэлдэж байгаа нэргээд иргэн хүн хэрсүү байх, авж байгаа мэдээллийг тунгаах, тэр мэдээлэлтэй харьцах соёлыг нэг талаасаа төлөвшүүлэх гэд бас сөргөөр нөлөөлж байна гэсэн ийм дүгнэлтийн хэвлэлийн хүрээлэнгийн судалгаа хийсэн байсан л та. Тэгэхээр өнөөдөр зөвхөн бид нар редакцийн тухай хэвлэл мэдээллийн салбарын мэрэгжлийн хариуцлагатай ил тод байгаад жинхэнэ дөрөвдөг засаглалынхаа манаанд одоо бодит утгаараа зогсох тухайн асуудлыг ярихад бол яалтчгүй одоо энэ санхүүжилттэй холбоотой асуудал яригдана. Тэгээ яг зүгээр энэ дээр бас их сонирхолтой сүүлийн одоо үеийн хэвлэл мэдээллийн байгууллагууд бол янз янзын л арга замыг туршиж үзэж байгаа юм байна. Яа санхүүжилт. За мэдээж одоо танай телевизийн хувьд бол одоо хувцаа гаргадаг энэ олон нийтийн санхүүжилтийг татах чиглэлээр анх удаага одоо ийм санаачлаг гаргаж байгаа талаар хоёлаа түрүүнд ярьжлаа. За тэрнээс гадна бол зарим нэг одоо цахим хэвлэл мэдээллийн хэрэгсэл вебсайтууд бол төслийн чиглэлээр дагнж ажилладаг. Гэхдээ бизнес модель бий болохгүй л ингээд хичээгээл байна л да. Яаж өр өрийгөө санхүүждэг болох юм бэ? Яаж хараат бус туу хоолой болох юм бэ? Энийн цаана одоо бас нэг чухал ийм одоо хүсэл эрмэлзэл ажиглагдаад байгаа нь бол Монголын хэвлэл мэдээллийн салбарт ажиллаж байгаа сэтгүүлчид, редакцууд дөрөвдөг засаглалын үргийг гүйцэтгэх тэр одоо үр хариуцлагаа бол ухамсарлаж байна. Бид хараат бусаар мэрэгжлийн дуу хоолой болж ажиллахын тулд хамгийн нэгдүгээрт нь санхүүгийн хувьд хараат бус байх шаардлагатай байна гэд янз бүрийн арга замыг илэрхийлж байна л да. Тэгэхээр нэг цахим ууц бол жишээлхэд төслийн чиглэлээр өрийгөө санхүүжүүлдэг. Олон улсын байгууллагуудаас зарласан төслийн уралдаанд оролцоод тодорхой одоо нөгөө мэдээллийн кампанит ажлуудыг явуулах замаар бид нар одоо бизнес модельор шийдэж байна гэж байгаа. Зарим нь олонгууд төрөлжиж одоо мэдээллийг илтгэдэг байя. Тухайлах юм бол олон хүн одоо зах зээлийн жамаар тий сонирхдог тэтгэлгийн талаарх мэдээллийг, боловсролын талаарх мэдээллийг, мэдлэг мэрэгжлийн талаарх мэдээллийг, эсвэл сэтгцийн эрүүл мэндийн талаарх мэдээллийг дагнан хүргээд хүнд яг хэрэгтэй практик мэдээллийг өгөх юм бол бид нар өөрсдийн гэсэн уншигчтай зах зээлтэй болно гэх тийм салбарын өөрийнх нь одоо нөгөө санаачлаг гэлцүүлэг бас яваад л байгаа. За тэгвэл санхүүжилт ийм байгаа юм байна. Тэгвэл одоо бид нар яг нөгөө хараат бусаар боё хин нэгний одоо үзэл бодол хин нэгний одоо илүү давмгай байдал ороогүй мэдээллийг түгэх гэдэг юм асуудал бидний одоо хамгийн түрүүнд хийх ёстой зүйл гэж хэлж байна. Хараат бус гэдэг үг маань тийм ээ. А тэгвэл энэ хараат бус ингээд үйл ажиллагаагаа явуулахад юу тулгамдаад байгаа юм бэ гэдэг асуулт байна. А ер нь миний одоо яг ажиллаж байгаагаар бол хит одоо нэг одоо яг та бүхэн ярьдаг шиг нэг одоо хөрөнгө оруулагчаас хараат байх нь
бас энэ хараат бас байдалд нэгдүгээр нөлөөлж байгаа болов. А хоёр дугаарт одоо хий нэг одоо ус төрчийг одоо ус төрчөөс ямар нэгэн байдлаар одоо тодорхой хэмжээний санхүүжилт авсан байвал бас энэ хараат бас байх гэдэг энэ одоо мөн чанараа алдах гад тань уу. Ер нь яг энэ хараат бас байх гэдэгт бид нарт яг юу хамгийн ихээр одоо тусламдаад асуудал болоод байна. Тэгэхээр хүний эрхчлөний төлөв байдлын ихтгэлд хэвлэл мэдээллийн байгууллагын хараат бус байдлыг хангахын тулд таван асуудлыг бид нар анхаарч үзэх шаардлагатай гэж одоо гэсэн байр суурийг илэрхийлсэн л дээ. Тэгэхээр хамгийн нэгдүгüрт нь мэдээж хэвлэл мэдээллийн салбар бол хараат бус ажиллах ёстой гэдэг тэр зарчмыг томхоглох шаардлагатай. Хараат бус байдал зарчим одоогийн хэвлэл мэдээллийн эрхчлөний тухай хуульд бол бас бага гэхдээ энэ дээр бол тусгагдаагүй мөн чанарын хувьд тусгагдаагүй тэр эрхчлөөний бүрэн нутгшуулаагүй юмнууд байгаад байгаа. А нөгөө талаасаа бол үзэл бодлоо илэрхийлэх эрхчлөөг бид нар бас одоо нөгөө хараат бус байдлын хамгаалахын нэг тал нь бол хязгаарыг тодорхойлох. Энэ чинь хязгаарлагддаг эрхцүү. Нийт толгой дотор байгаа үзэл бодол олон нийтийн орон зайд гараад ирэхээрээ тодорхой эрх ашгаар хязгаарлагддаг. Тэр хязгаарлалт яаж зохистой одоо эрүүл байх юм бэ гэдэг энэ журмыг бид нар тодорхой болох хэрэгтэй. Тэгэхгүй бол хязгаарлалт нь тодорхой биш болохоор дур зоргоор хууль бусаар хязгаарлах юм нөхцөл байдал үүснэ л дээ. Эргэл нөгөө хараат бус байдал занал. Дараа нь цензурын асуудал. За, төрөөс мэдээллийн агуулгад цензур тавихгүй гэдэг ихний зарчим. Дараа нь эдийн засгийн цензуртай холбоотой асуудлуудыг бол бас одоо зохицуулалтанд оруулах шаардлагатай байна. Ерөөсөө нөгөө хаалтын гэрээ чинь бол нэг төрлийн эдийн засгийн цензур шүү дээ. Хит хитэн судалгааны одоо үр дүнд 2018 онд энэ дээр бас Global International-аас хоёр төрлийн судалгаа хийсэн байна лээ. Нэг тал нь шууд цензуртай холбоотой, нөгөө тал нь бол сэтгүүлчдийн аюулгүй байдалтай холбоотой. За сая бас хүний эрхийн үндэсний комиссийн одоо энэ бид нар энэ ихтгэлд бас нэг хавсаргасан зүйл бол хэвлэл мэдээллийн эрхчлөөний тухай хуулийн загвар төсөл гэдэг. Өмнө нь хэд хэдэн 4-5 удаа бол Монгол улсын хуулийг шинжилэн хариулах оролдлого явагдчихсан. За энэс энэ маань ямар нэгэн байдлаар бол ингэж гацаанд ороод өнөөдрийг болтол бол одоо хуулийг шинжилсэн хариулах хийгдээгүй байгаа. Үеийн засгийн газрын одоо үйл ажиллагааны төлөвлөгөөнд орчихсан байдаг асуудал. Гэхдээ энэ дээр бол ингэж гацаатай байгаа. Тэгэхээр цаашаа яаж урагшлах юм бэ гэдэг шийдлийг санал болгохын тулд комисс нэг ийм нүдээр харж байна гэдгээ ойлгомжтой илэрхийлэх зорилгоор энэ загвар хуулийн төслийг боловсруулсан. Тэгэд энэ дээр энэ бүх асуудлууд тусгагдсан байгаа. За дараагийн 3-р асуудал болонгууд хэвлэл мэдээллийн байгууллага редакцийн хараат бус байдлыг баталгаажуулахтай холбоотой 4 зарчмын асуудал байгаа. А мэдээллийн их сурвалжийг хамгаалах асуудал бол өнөөдөр үнэхээр хэвлэлийн эрхчлөний тухай хууль чинь өөрөө хэвлэл мэдээллийн салбарын суурь хувь шүү дээ. Энд дэ тусах шаардлагатай байна. Одоо бол яг зөвөр одоо нэг олон нийтийн радио телевизийн тухай хууланд нэг товч заалтай байгаа. А тэгээд ер нь яг энэ хэвлэлийн эрхчлөөтэй холбоотой дээрээс нь холбоотой одоо бусад хууль тогтоомж ялангуяа энэ суурь зохицуулалтын дээр энэ асуудлыг тусах шаардлагатай. Тэгээд яаж зөвхөн мэдээллийн их сурвалжийг хамгаална гэдээ ингээд дусахгүй шүү дээ. Энэ чинь мэдээллийн их сурвалжийг ялтчгүй одоо юу гэдэг нь шүүхэн шийдвэрээр эрүү иргэний хэрэг марга нэр шийдвэрлэх гарцаагүй тохиолдолд бол бас илчлэх зөвхөн шүүхтэр нууц байдлаар илчлэх юм зохицуулалт байж болно. Тэгэхээр энэ журам нь ямар байх юм бэ гэд процессын хуйлуудад яаж оруулах юм бэ гэдэг энэ одоо асуудлууд байгаа даа. За тэгээд дээрэс нь сэтгүүлчдийн эвлэлтийн нэгт хэрэгчлөөтэй холбоотой асуудал. Сэтгүүл зүйн салбар гэдэг бол ялангуяа ардчилсан улсад иргэний шууд оролцоог хангаж идэг энэ салбарууд бол төрийн бус байгууллага байна. Хэвлэл мэдээллийн байгууллагууд байна. Энийний мөн чанар нь өөрөө юу юм бэ гэхээрээ нэг юм одоо эмх замбраатай хайрцагт хийсэн юм шиг 1 2 3 4 гэсэн юм дараалцсан одоо юу гэдэг нь хатуу зохицуулалтанд оруулж болдоггүй салбар л да бодлогогүй л ажиллагаа нь төрөөс хараат бус явах ёстой учраас тэгжээч нөгөө жинхэнэ артчилсан усад улс төрийн эрхчлөөний манааныхаа үргийг гүйцэтгэдэг тийм шууд оролцоог хангах. А тэгэхээр юу хууль бус юм бэ гэдгийг тодорхойлоод хууль ёсны орон зайндаа бол энэ байгууллагууд чөлөөтэй үйл ажиллагаа явуулах боломж болцоог хангах ёстой. За тэрний нэг чухал асуудал бол сэтгүүлчдийн ямар нэгэн одоо сэтгүүлчдийн байгууллагад гишүүн байхыг албадна гэдэг бол бас яг одоо сэтгүүлчийн хараат бусаар үйл ажиллагаа явуулах тэр боломж болцоод одоо
хөндлөнгөөс нөлөөлөх энэ боломжийг үүсэх учраас энтэй холбоотой асуудал хэрэгцээ зохицуулалтыг санал болгож байна. Тэгэхээр таван асуудал гэдэг нь бол баталгаагаа сайжруулъя тий. Илүү нөгөө хязгаарлалтаа тодорхой болгох замаар баталгаагаа сайжруулъя. Цензурыг хориглъя. Хэвлэл мэдээллийн редакцийн хараат бус байдлыг хангая. Их сурвалж хамгаалах зохицуулалтыг сайжруулъя. Тэгээд сэтгүүлчдийн эвлэлд нэгдэх эрхийг баталгаажуулъя. Бүгдэнд нь хэл хязгаар учир зааг нь хаанаа байх юм бэ гэдэг тэргийг тэр одоо юу гэдэг эрүүл орон зайг л энэ хамгаалалтуудаар бий болгохыг хичээсэн ийм одоо загвар хуулийн төслийг санал болгосон байгаа. За хараат ус байдлыг. А энэний дараа бас дахиад эргээд олон ургалч байдал байгаа. Тэгвэл мэдээллийн салбар олон дуу хоолойг хангахтай холбоотой асуудал. Дээрээс нь маш чухал асуудал болвол хэвлэл мэдээллийн салбар хариуцлагатай, ёс зүйтэй мэрэгжлийн байдлыг бас одоо би болох хэрэгцээ зохицуулалт байгаа. Энэ гурван зүйл нийлжээч харат бус байдал, олон ургалч байдал, хариуцлагатай мэрэгжлийн сэтгүүл зүй гэсэн одоо хэл мэдээллийн байгууллага гэсэн гурван одоо юу гэдэг нөхцөл би болж ич өнөөдөр бид нар Монгол улсын хэл мэдээллийн салбар болвол одоо үргээ цохох төвшөнд биелүүлж байгаа ийм салбараа гэж бардам хэлэх эргэцүүлэн зохицуулалт талаас нөхцөл байдал нь үсэх болов уу гэж харж байгаа. Хэвлэлийн эрхчлөлөө та сая энэний одоо дурдсан таван зүйлтэй ч нөгөө их сургуульчаа хамгаалах буюу их сургуульчийг одоо бид нар өөртөө нууж болตก. Уг нь бол тийм их одоо ихтэй бид нар хамгаалахын тулд гэсэн үг шүү дээ тийм. Гэтэл одоо сүүлийн үед анзаарад байхад нөгөө улс төрийн оролцоо буюу улс төрчийн оролцоо шахалт шаардлага бас сэтгүүлчдэд их ирдэг ийм кейсүүд их гардаг болсон байна. Тэгэхээр одоо их сургуульчаа одоо зарлж гэдэг юм уу тий хин чамд энэ мэдээллийг өгсөн ч гэдэг юм уу одоо дандаа тийм байдлаар одоо байцах ийм төр зургуудаас харагдаад байна л да. Тэгэхээр энэгээр дамжуулаад нөгөө улс төрийн оролцоо сэтгүүл зүйд маш их болоод байна уу да. За маш их нь хаашаа юм тий нэмэгдээд байна уу да гэдэг юм харлага төрж байна. Тий тэгэхээр сэтгүүлч мэдээллийн их сурулжаа нууцлах эрхийг баталгаажуулах бол одоо маш чухал асуудал. Түрүүнд бид хоёр ярьсан зөвхөн одоогийн байдлаар Монгол улсын хувь тогтоомжийн хүрээнд олон нийтийн радио телевизийн тухай хуулинд нэг залт байгаа. За хүний эрхийг хамгаалагчийн эрхцөөн байдлын тухай хууль, шүглэгчийн тухай хуулинд бол бас зарим одоо энэ асуудалд хамруулж болохоор заалтууд бол одоо тусгагдсан байгаа. Гэхдээ хэвлэлийн эрхчлөөний тухай хуульд энэ зарчмыг маргаангүй тунхаглаад сэтгүүлч бол ямар ч тохиолдолд одоо шүүхэн шийдвэр гарснаас бусад тохиолдолд бол их сурулжаа нууцлах хэрэгтэй гэдгийг маргаангүй баталгаажуулах шаардлагатай байгаа юм аа. Үгүй бол яг зөвхөн одоо яадаг вэ гэхээр Монгол улсын үндсэн хуулийн одоо 10 дугаар зүйлийн 3-т заасан зарчим байгаа тийм үү? Нэгдэн орч сорхон батлсан олон улсын гэрээ одоо хууль хүчин төгөлдөр болмогц нэгдэн орсон сорхон батлсан тухай хууль хүчин төгөлдөр болмогц дотоодын хууль тогтоомжийн нэгэн адил үйлчлэнэ гэсэн энэ одоо нөгөө эрхцүүн зохицуулалт зарчмын хүрээнд Монгол улс иргэний улс төр эрхийн олон улсын пакт гэдэг пактад нэгдэж орсон. За энэ пактын 19 дугаар зүйлд бол үзэл бодлоо илэрхийлэх хэрэгчлөөг баталгаажуулсан байдаг. Энтэй холбоотойгоор яг хэв зүгээр сэтгүүлчийн нууц их сурвалжийг хамгаалахтай холбоотой зохицуулалт нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн хорооны шийдсэн зарчмын хүрээнд бид нар нэг ийм зарчим байдгаа гэдгийг ярьж байгаа болохоос яг барьцтай Монгол улсын одоо мэдээлэл мэдээллийн хэрэгчлөөний тухай хуулиар хууль заасны дагуу сэтгүүлч би нууц их сурвалж хамгаалах ёстой. Хэрвээ үнэхээр миний гаргасан мэдээллээс болоод иргэн тэрний амьдралд үлэмж ноцтой хор хохирол учрсан байгаа тохиолдолд асуудлыг шүүхээр шийдвэрлүүлнэ. Шүүхээр шийдвэрлүүлэхдээ миний одоо нууц их сурвалжийг нөгөө хүний эрхчлөгийг хамгаалах зорилгоор зөвхөн шүүхийн шийдвэрээр хууль заасан журмын дагуу их сурвалжаа биелчилнэ. А тэгээд нэг сурвалжийг эрхлэлчлэгтэй холбоотой одоо шүүх хуралдааны нээлттэй явуулах уу, хаалттай явуулах уу, яаж хамгаалах уу? Тэр бол тэр яригдж байгаа асуудлаасаа хамаарна тий. Хэр хүний одоо олон нийт мэдэх шаардлагатай нийтийн эрх шигэн асуудал юм уу? Аль эсвэл хүний хувь хүний амьдрал орон зайг хамгаалах ёстой хүний одоо маш чухал одоо бэлгийн халтшгүй байдал ч гэдэг юм уу, гэр бүлийн харилцаатай холбоотой ч гэдэг юм уу? Ийм хувь хүний шинжтэй эмзэг асуудал юм уу гэдгээс хамаарат сэтгүүлчийн шүүхэн дээр шийдвэр гаргадаг энэ эрхцүүлэн зохицуултыг одоо би болохгүй болвол дур зоргоон байдлаар за одоо юу байт юм. Манай хүний эрхийн үндэсний комиссар ч гэсэн талаар одоо гомдол мэдээлэл иртгэлтэй цагдаагийн байгууллагаас намайг дуудаж асуух та хин энэ үеийг хэлсэн гэдгээ хэл гэдэг юм шаардлагыг тавьдаг. Заримдаа айсандаа хэлдэг.
заримдаа одоо юу гэдгийг одоо дан байдлаар ингээд мэдчихдэг гэдэг энэ асуудлууд бол бид бас эргэцүүлэн зохицуулалтаа наривчлахгүй бол энэ орн зайг маш тодорхой одоо зохицуулахгүй бол асуудал ингэж үсэлэн гэсэн үг л дээ. Тэр ерөөсөө нөгөө дур зорго хууль бусаар хөвлийн эргэцүүлэнд хөндлөнгөөс халтхаас сэргийлсэн зүйл бол маш тодорхой эргэцүүлэн зохицуулалт байдаг. За та бүхэн хоёрын ярилцах цаг өндөрлөж байна. Уг нь бол та бүхэн хоёроо гээд ярилцахдаа 50 жагсаалт суулаа хийх эрх чөлөөний эрх зүйн зохицуулалтын талаар бас нэг халт одоо ярилцсана гэсэн боловчиг харамсалтай нь бидний ярилцах цаг том бага байлаа. Энэ тухай мэдээллийг бас бид бас мэдээллийн хөтөлбөрөөр бэлтгээд та бүхнээсээ ихсруулж болоход мэдээллийг авна гэдэгтээ аль итгэлтэй байна. Тэгээд авилга хүлээж авч ирж ярилцсанд цаг гаргасанд маш их баярлалаа. За хэвлэл мэдээлэл эрх чөлөөний асуудлаар хүний эрхийн үндэсний комиссийн байр суурийг 22 дахь илтгэлд тусгагдсан асуудлуудыг бас тусгайлан сэдэв болгож нэвтрүүлж байгаад бас баярлалаа. Үзэгчтэй баярлалаа. Үзэгчтэй бид та бүхэнд өнөөдрийн сэдвээ үзүүллээ. За өнөөдрийн сэдвээр бид хүний эрхийн үндэсний комиссийн 22 дахь тайлан илтгэл буюу Монгол Улсын хүний эрх эрх чөлөөний байдлын талаарх илтгэл хэвлэгдсэн. За энэ дотроо бол иргэний оролцооны эрх зүйн зохицуулалт, за бүр тэр дотроо бол хэвлэл мэдээллийн эрх чөлөөний эрх зүйн зохицуулалтын тухай бид хүний эрх үндэсний комиссийн гишүүн Нарантуяатай ярилцлаа. Хамтдаа анхаарлаа хандуулсан танд баярлалаа.